эхлээд Улаанбаатар хотод түүхийн нүүрс оруулахыг хориглосон шийдвэр гарч сайжруулсан шахмал түлш хэрэглэж эхэлсэн. Агаар бохирдуулагч хамгийн гол хүчин зүйл болох түүхийн нүүрсийг ийхүү хязгаарлаж тодорхой үр дүн гарч эхэлтэл дараагийн их үсэг буюу автомашины тоо эрс нэмэгдэж агаарын бохирдуулалт нөлөөлөх болжээ. Улаанбаатарын утааг 50 орчим хувиар бууруулсан ч утаа агаарын бохирдлын дараагийн их үсвэртэй тэмцэх цаг иржээ. Учир нь бохирдлын 2 дахь их үсвэр буюу автомашинаас ялгарах агаар бохирдуулагчийн хэмжээ нэмэгцсээр байгаа нь тогтогдсон байна. Тиймээс нийслэлд түүхийн нүүрс оруулахыг хориглосон шиг далаацтай шийдвэр гаргах хэрэгжүүлэх хэрэгтэй болж байна. Ер нь автомашины утаа бол 10% байсан юм лээ өмнөх жилүүдэд. Тэгэд энэ жилийн хувьд бол 23%, 23-аас 25%. Тэгэхээр манайх 600 гаруй автомашин, 600 гаруй мянган автомашин Улаанбаатарын хотын хөдөлгөөнд оролцож байгаа. Сая 20 цагийн үед бол хөдөлгөөний хамгийн дээдл нь 5-8% ингэж Улаанбаатар хот барьлаа. Тийм учраас энэ хөхөр бол энэ автомашины утаатай, том автобуснуудын утаатай тэмцэхээс өөр аргагүй байдалд хүрч байгаа юм байна. Далаацтай шийдвэр гаргаж автомашинаа шалтгаалдаг агаарын бохирдлыг бууруулахаас гадна тусгай зөвшөөрлийн дагуу түүхийн нүүрс төлдөг ажилгүй нэгжүүдийн уурын зурхыг өөрчилж дэд бүтцэд холбох эсвэл нүүрсийг газар солих хэрэгтэй болж байгаа юм. Өнөөдрийн байдлаар нийслэл зөвшөөрөлтэй нүүрс төлдөг 24 компани 212 жижиг уурын зурх байдаг юм байна. Тайзуулсан шахмал түлшний илүү боловсруулалт болгоно. Нэгдүгüрт. Хоёрдугаарт нь яндангуудын тоог одоо энэ түүхийн нүүрс төлж байгаа яндангуудын тоог байхгүй болгоно. Тэг болох зорилтоор бид нэр зүтгэн. Гуравдугаарт нь дэд өтцийг хөгжүүлнэ. За тэгээд орон сууцч болох. Өнөөдөр Улаанбаатар хот агаарын чанарын үзүүлэлтээр дэлхийн хотуудын жагсаалтад 53-т орж байна. Хотын хэмжээнд агаарын чанар хэмжигч харуулууд агаарын бохирдлын хэмжээ дунд зэрэг байгааг мэдээлж байгаа юм.